Одоохон маань яаж вэ? Одоо дуусах байгаа олоо зураг нь? Одоо бараг л дуусах гэж байна. Бараг л дуусах гэж байна. Маш хурдан хугацаанд энэ зургийг зурчлаа. Би бол одоо энэ нэг юм утгыг хэд хоног зурдаг байх таа гэж дотроо бодчихсэн чи бараг л 30 минутын дотор амжуулаад зурчлаа шүү дээ. Тийм ээ. Багшийн хувьд энэ зураг нь хэр үнэлгээ өгмөр вэ? Одоо яг ингээ хараа сууж байгаа хэрэг. Тийм. Манай цэлмэгч нь сайн охин байна. Аа. Юурээс ийм өөр тийш сатардаггүй тий. Яг бүтээл ингээ хийх болохоор яастай юм байна. Их сайн төвлөрч чаддаг охин юм шүү дээ. Сая одоо бид нэр хажууд нь юм яриад сууж байхад зөвхөн зургандаа анхаарлаа хандуулсан гал жишээлх юм бол одоо би бол жишээлбэл энийг үйл нөхцөлтэй төвлөрөхтэй их муу шүү. Аа яг хүмүүс хүмүүсээ явуулаад яг ганцаараа юмаар хиймээр санагддаг. Тэгээд эн чинь бас ингээл хүмүүсийн хажууд зурна гэдэг чинь бас их хэцүү шүү дээ.